Оромын дүргийг мэдвэжтэй. 7-ногийн гол хөвөл явдлыг таймдэр хөрөгдөг. Дефакто тайм нэвтрүүлэг хэлж байна. Студиуд Денис хэсэг жаргал сайхан хүрч ирсэн. Баяцхан уу. За ингээд өнөөдрийнхөө сэдвүүдэд танилцгаая. Усыг хурлын гишүүн Б Батзүргийг Б Батзүрг хариуцлага тооцох бай. Валидын зохицуулын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулна. Монгол бахархлын өдрийг тэмдэглэлээ. За ингээ манай нэвтрүүлэг та бүхэнд Facebook хуудасаар хүрж байгаа. Жаргал Дефакто болон V Television гэсэн Facebook хуудасуудаар та бүхэн зурагтаар үзэх боломжгүй бол Facebook-аас үзэх боломжтой шүү гэдгийг хэлсэн. За ингээд эхнийхээ сэдвүүр оръё. За манай өнөөдрийн хэлцэхний сэдв маань за өнгөрсөн 7 өдөр болсон нэг том үйл явдал бол Улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн Батцургийг төтгөлзүүлэх хүсэлтийг прокурораас Улсын хурлд өгсөн. За ингээд Улсын хурл хэлэлцээд Батцургийг бол төтгөлзүүлэх шаардлагагүй гэж Улсын хурлын гишүүдийн 86% саналаар бол төтгөлзүүлэх шаардлагагүй гэж үтсэн байна л да. Тэгэхээр зүгээр яг хүмүүсийн дунд одоо нэг үйл ойлголт байж байгаа нь Батцургийг одоо үүрэгт одоо сайдаас нь чөлөөлцсөн. Гэхдээ Улсын хурлын гишүүнээс л төтгөлзүүлэхгүй гэсэн ийм шийдвэрийг л Улсын хурл гаргалаа л да. Тэгэхээр энэ нь өөрөө Батцургт яг ямар хариуцлага тооцох гэдэг юм бэ? Яг одоо хуулийн хариуцлага тооцохгүй юм уу гэдэг ийм тооцох уу гэдэг нэг ийм асуултын хариулт иргэдийн өмнө ирээд байна л да. Тэгэхээр энийг та юу гэж харж байна? Яг сайдаас огцруулна гэдэг бол Юу нэг шидрэг ёсныхоо үднэс бол хангалттай мэдээж биш л дээ. Гэхдээ өнөөгийн төр засаг үүнээс өөр арга хэмжээ авч чадахгүй л дээ. Ягаад гэвэл ямар л арга хэмжээ энэ хүнд авах нь вэ? Их хурлын бусад гишүүнд яг тийм арга хэмжээ авах болох гээд байгаа юм. Энэ руу яваад байгаа юм. Тийм, ер нь ингээд нийтийн хөрөнгөнөөс авших нь Монгол улсын засаглалд хэвийн үзэгдэл болоод олон жил болж байгаа. Тийм учраас одоо энэ нийтийн хөрөнгөөс завшаагүй хүн олоход хэцүү болсныг жижиг дунд үйлдвэрийн сангийн ашиглалт харуулж байна. Да би өнгөрсөн 7 хоногт энийг бол мөсөн уулын орой доо гэж ярьж исэн. А 7 хоногийн дотор бас бус сангуудаас ялангуяа тарайлнчдийн сангуудаас гэх мэт мал хамгаалсан. Тийм, мөн саяхан тэр үн тогтворжуулах хөтөлбөр нэрээр янз бүрийн ямар олон хүмүүс кампайнуудад тэгээ 3 4 5-аар нь тэрбумаар нь төгрөг өгсөн баримт материал дэлгэдэж байгаа. Энэ бол одоо ингээм өссөн уулын доотаалд юу болж байгаа бид бас харж эхэлж байгаа та холбоотой. За юу ч гэсэн өссөн уулын доотал тод болж эхэлсэн. Мөн 28 сангаас гадна бондын мөнгөний ашиглалт үн тогтворжуулах хөтөлбөр энэ бүхнийг яаж төр засгийн эрхийг өвсөн болон ээжлэн барьж ирсэн манын гишүүд удирдлагуу төр засгийн одоо эрх хэмдээд хамгийн том тушаалтнуудын тухай энэ мэдээлэл улам бүр өргөн дэлгэр болж байгааг тэмдэглэх хэрэгтэй. Ер нь улсын хурлын гишүүнийг төтгөлзүүлэхгүйгээр одоо хуулийн хариуцлага тооцох юм боломж байдгүй. Ер нь хуулийн байгууллагууд одоо улсын хурлын гишүүнийг төтгөлзүүлэхгүйгээр шалгаж чадах болов уу энэ тал дээр? Тий, хэрвээ улсын хурлын гишүүнийг төтгөлзүхгүйгээр шалганаа гэж ярьж байгаа бол та хошин шогийн дараагийн үзэгдэл гэсэн үг л дээ. Нэг нь шалгасан, нэг нь шалгуулсан болж нөгөө гоглийн жүжигт гардаг шээ. Тэгээд цаг авна, тэгээд мартагнуулна. Харин энэ удаа бол иргэд нилээд мартахгүй хандлагатай байгаа. Яагаад? Яагаад гэвэл жижиг дунд үйлдвэр бол Монголын эдийн засгийн ноён нуруу. Энд хамгийн олон мянган хүн ажиллаж байгаа. Гэтэл тэр олон мянган хүний бизнест очих ёстой байсан хөрөнгө шийдвэр гаргагчдын өөрсдийнх нь компанид очисон. Тэгээд очисон нь бол бизнест хоёр давхар цохилт болсон. Нэгдүгээр нөгөө зориултынхаа мөнгөийг авч чадаагүй. Хоёрдугаар зээл авах гэж банкн дээр очисон. Өгөхгүй болохоор банк уу санхүүгийн байгууллагууд дээр очисон. Тус тусынх нь хүүг энэ жижиг дундын үйлдвэрийн санг завшсан хүмүүс нь ихсгсэн баг. Тэгэхээр ийм нэг биш хоёр давхар цохилтыг Монголын бизнесийн энэ өдөр тутам өглөөнөөс орой болтол борь бокс хийхгүй зүтгэж байгаа энэ олон хүмүүс тийм амархан өршөөхгүй биз гэж бодож байна. За ер нь бол энэ Монголд ийм олон тооны жижиг дунд үйлдвэрийн бизнес ингээд дампуурад байгаагийн суурь шалтгаан бол нэгдүгээр зээлийн хүү өндөр, хоёрдугаар санхүүжилт байхгүйтэй холбоотой.
гэтэл энийг одоо бий болгож байгаа хүчин зүйл нь нөгөө төрийн төвшөд өөрсдөө юм аа гэдгийг хүмүүс ухамсарлах нь өдрөөс өдөрт нэмэгдэж байна гэж харж байна. Тэгэхээр за жиндэг дунд үйлдвэрлэл дэмжих сангаас одоо зээл авсан гэдээ бус гишүүний мэдээлэлүүд гарсан. Одоо хүмүүсийн зүгээс бас бат зөрг сайдыг зохицуулсан бусад гишүүд бусад сайд нарт ямар хариуцлага тооцох вэ гэдэг юм байдлыг хүлээж байна л да. Тэгэхээр одоо энэ хүлээлтийг энэ засгийн газар энэ улсын хурал ер нь яаж шийдэх бол гэдэгтэр. За энэ өөрөстэй бол яаж шийдэхгүй биз дээ. Нэгдүгээр улсын хурлын гишүүд өөрсдийнхөө бүрэн эрхийг хасах шийдвэр гаргахгүй нь мэдээж. Гаргах юм бол эрүүгийн хуульд авилгын заалт гэж шинээр оруулсан байгаа 16 оноос хойш үйлчлж байгаа юм байна. Тэрэн дээр одоо яг энэ хүмүүс яг тэр заалтаар эрүүгийн хариуцлага хүлээнэ. Өөрт нь одоо итгэсэн албан тушаалыг өөртөө зорж ашигласан гэж. За тэгээ энэ бүхнийг бас авч явах шийдэх явцтай прокурорын дэд прокурор нь бас эндээс зээл авсан байгаа. Тэгээд ер нь эднийг шийдэх нэ гэвэл маш олон хэрэгэн задрах учраас одоо нэг ингээл өдөр хоног өнгөрөөгөө цаана нан янз бүрийн юм тоглосоор байгаад ингээд цаг хугацаа хойж сонирхолтой байх гэж бодож байна. Нэгдүгээр харамсалтай нь гэмт хэрэг шийтгэлгүй яваад байхаар зүгээр жирийн хэрэг болчиход байна шүү дээ. Тэгэхээр иргэдэн дасч байна. Тэгээ ер нь нийгэм нь шударга ёсгүй болохоор иргэдэн итгэл үнэмшлийг алдаж байна. Ийм нийгэмд эдийн засгийн хямрал гүнзгийрч эмх замбраагүй явдал газар авдаг. Итгэх төрөс итгэхгүй болохоор тэгээ удалгүй хууль үйлчлэхэ болдог. Тэгээд яах вэ гэхээр мөнгөтэй хөрөнгөө аваад дүрвдэг. Мөнгөгүй ядуун тэгээд төрсөн нутаг үнц үсээ гараа талцаад байлдаад үлддэг. За нэг ийм юм. Хоёрдох нь болохоор, гуравдох нь болохоор хуулийн засаглал бол хүн бүр хуулийн өмнө ижилдэх ширэгтэй байх хийг хэлж байгаа юм. Тэгээд ингэж хуулийн засаглалыг тогтоох ёстой. Тогтоохгүйгээр бид сайхан амьдарч чадахгүй гэдгийг монголчууд одоо ойлгож байна. Ер нь бол өнөөгийн энэ байдлыг бий болгосон буруут нь иргэд бид нар өөрсдөө л болж байгаа юм л да. Ягаад гэвэл бид нар хариуцлагагүй сонголт хийсэн. Хүн болгон хувиа бодоод 5-10 төгрөгөөр зарим сонгуулаа өгчихсөн. Тэгэд энэний энэ үр дагавар нь энэ хүмүүс чинь гараад итгэл ивдээ бидний нийтийн хөрөнгөийг завшаад өөрсдөө баяжаад найдлагын хэлснээр ийм эдийн засаг дотроо ийм шантажийн ийм эдийн засгийн ерөн дотор нь ил эдийн засаг, далд эдийн засаг гэж ангилдаг шүү дээ. Энэ дээр хэлээд үгүй. Тэрнээс гадна Монгол улсад ийм шантажийн эдийн засагч бий болсон байна гэж яриад шүү дээ. Тэгэхээр төр засагт энэ төр засагт ойрхон хүмүүст үйлчлэдэг тусгай хууль байна, мөнгө төгрөг байна. Энэ хүмүүс эргэлдүүлээд байна гэж энэ эднэрийн хэлж байгаа бол их зүйтэй санагдсан надаа. Тийм учраас бид ер нь өнөөдрийн байдлыг бид өөрсдөө бий болгосон шүү. Ер нь бол буруу байдлын хажуугаар бид дуугүй явж, удаа явж ирсэн. Тийм учраас гэмт хэрэгтнүүдэд өөрсдийнхөө төрөвч өгөөд явуулчихсан гэдгийг одоо иргэд ойлгож байгаа байх гэж бодож байгаа ирэх биш. Тэгэхээр иргэд гэснээс энэ жижиг дүнд үйлдвэрлэлийг дэмжих сангийн одоо мөнгөгийн эзэнт холбоотойгоор иргэдийн зүгээс маш их бухимдал байна. Эсэргүүцлээ илэрхийлж байна. Гэхдээ яг яаж тэмцэхээ бас нэг сайн ойлгохгүй байх шиг зүгээр харагдаад байгаа хөнтлөнгөөс харахад ер нь бид нэр иргэдийн зүгээс ер нь яавал яаж одоо ямар шаардлага тавьдаг вэ? Хамгийн үүдүүд байна. Одоо мэдээж энэ хүмүүсийг одоо хариуцлага хүлээхийг шаардлага хэрэгтэй шүү дээ. Сошиал медиагаар бол тий бүх хэлбэрээр тэгээд ямар ч гэсэн шударга ёс тогтно гэдэг юу гэсэн үг вэ гэхээр шударга ёс шударга бус явдал гарахгүй байхыг хэлж байгаа шүү дээ. Тэгээд одоо энэ төр засгийн бүх удирдлагууд ч баг бүгдээрээ толгой дараалаад ийм нөхцөл байсныг бид шаардаж цэвэрлэж янзлахгүй бол энэ хүмүүсийг хариуцлага хүлээхгүй бол яг тэгээд бах байдгаараа хуучнаараа л амьдраад нэг хитгэн хүмүүс нь бидний хөрөнгийг завшаал үлдсэн тэр хүмүүстэй холбоогүй хүмүүс нь ядуураал ингэ энэ байдал чи үргэлжилнэ л гэж харж байгаа. Тэгэхээр сүлд бас мал хамгаалах сан гэх мэт зарим сангуудаас одоо алтан тушаал хүмүүс яаж одоо зээл авсан нь бас зарим мэдээлэлд гарсан л та. Тэгэхээр ер нь цаашдаа бусад одоо энэ сангууд болон энэ мэдээллүүд яаж юм нийл болох бол яг энэ чигээрээ ингээд цаашид нэг нэгээр ингээд явах болов уу яах вэ? Энэ ч одоо нөгөө бандуурагийн хайрцгийн нээчлээ гэж ярьдаг шүү дээ. Эсвэл шилэнд байгаа жинийг нээчих юм гарчлаад. Энэ буцааж орно гэж байхгүй ч дээ. Олон хүний уурыг үг гэж байгаа, бүхэндийг төрүүлж байгаа. Ер нь бол энэ төрд ажиллаж байгаа шударга хүмүүс хэрвээ байгаа бол энэ олон энэ мал хамгаалах сан байна. Энэ цаад 28 сан байна.
За мөн үн тогтворжуулах програм гэж том юм байсан. Дөрвөн шүү их найт төргийг үүрсэн. За мөн бас ингэ танил талдаа өгцсөн байгаа. За мөн бондын мөнгөнүүд байгаа. Энэ бүхэнтэй холбоотой шударга иргэн төр засагтай байгаа бол сайн мэдээлэл шиг ил гарах ёстой. Тим үүрэгтэй шүү. Тэгж энэ мэдээллийг ил тод болгоход иргэн бүр туслах хэрэгтэй байна. Тэг тусмаа энэ хүмүүстэй хариуцлага тооцох боломж улам нэмэгдэнэ. Тийм учраас одоо энэ бүх сангийн энэ бидний мөнгөтэй холбоотой учраас энэ бол нийтийн мэдээлэл, нийтийн хөрөнгө юм аа, аль нэг байгууллагын хөрөнгө биш. Тэгээ энэ хөрөнгийг тэр захиран зарцуулах ёстой хүмүүс нь хинд яаж өгсөн, шууд өгсөн, өөрсдөө юу завссан, энэ бүхнийг мэдж байгаа иргэн болгон дуурахгүй бол бид нар дуурдгүй иргэнтэй улс болч хувирна шүү. Тэр бол зөвхөн үгээ хэлэх хэрэгчлээгүй нэг юм болж хувирна шүү дээ. Тэгэхээр ер нь бол энэ нийтийн хөрөнгийг буюу хувийн хөрөнгө гэж байгаа тийм ээ. Бусдын хөрөнгө, тэр нь нийтийн хөрөнгө, улсын хөрөнгө гэдэг янз бүрээр хэлж байгаа. Хувийнхаа биш, өөрийн биш хөрөнгийг завшна гэдэг бол хулгай. А энэ хулгайлах, энэ завших соёлч нь одоо манай нийгэмд хүчтэй яваад хамгийн харамсалтай хүлийн зөвшөөрөгдөв тэгэх ёстой юм шиг яваад байгаа маа. Чи нэг одоо тэр шинчлэлийн засгийн газрын үед их эзэн Чингисийн нэрийг бариад 1.5 тэрбум Америк долларын зээл авсан. За өмнөх засгийн газрын гаргасан хөгжлийн банкны 580 сая долларыг хэрэгжүүлсэн. Үн тогтворжуулах хөтөлбөргээд 3 их найт төгрөг зарцуулсан. Засгийн газрын үн цаас арилжаал 1.4 их найт төгрөг гаргасан. Энэ бүхний яг үнэн мөнөөр нь одоо болтол бид мэдэхгүй байгаа л да. Одоо сошиал медиагаар хэвлэл нийтийн хэрэгслэр бол нийгмийн хэрэгслэр бол янз бүрийн мэдээлэл байгаа. Гэхдээ энэ их үсүрийг баталгаажуулж ярихгүй болохгүй байна. За энэ бүхнийг одоо ингээд бид ил тод болохгүйгээр Шевэл тэр шатхуун жижиглэнгийн үнийг тогтворжуулах гэх мэтээр 167 тэрбум, өргөн хэрэглээний импортын бараа 303 тэрбум гэх мэтээр ингээд чинь олон тэрбумын янз бүрийн гой нэртэй ард төмнийг өрөвдсөн хайрлсан нэртэй програмууд гарсан боловч эцсийн дүндээ энийг одоо гаргасан, зохиосон тэр хүмүүсийн хувийн компаниар дамжсан хамсаатнуудаар нь тэгээ үр дүнд нь эдгээр ямар ч төлөвлөгөө нь биелэгдээгүй. Шатхууны жижиглэнгийн үн тогтоож чадаагүй, өргөн хэрэглээний импортын бараа. Энэ бүх юм ийм ер нь бол энэ төр засгийн нэрээр боломжгүй юмыг хийн гэж амлаад хамаг хөрөнгө завшиж байгаа энэ этгээдүүдтэй хариусаа тооцохгүй бол бидний ингээд ядуу бус орны мөнгө байна уу байна шүү. Хэдэн тэрбумаар нэг найдаар нь хүмүүс аваад шүү. Энэ мөнгө чинь нийгмийн хөгжилд хувийн хэвшлийг хөгжүүлэхэд ажил тэгш ирэх боломж олгоход хямдхан зээл олгоход явна шүү. Энэ төр засагт энэ хүмүүс энэ их мөнгө өгөх тусам банкны хүү буурахгүй харин ч энэ хүмүүс хүүлж баяжиж байна гэдгийг одоо нэг юм ойлгосон биз дээ гэж бодож байна. За ингээд манай нэвтрүүлгийн 2 дахь сэдвээр орё. За өнгөрсөн 7 өдөрт болсон за эдийн засгт болсон нэг том одоо чухал үйл явдал гэх юм бол ер нь эдийн засгийн зүгээс бас маш олон хүмүүс санд бодлоо илэрхийлсэн байлээ. Валютын зохицуулалтын тухай хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийг. За энэ бол 2 дахь удаага хэлсэж байгаа. Өмнө нь бол 6 сард ерхийлэгч өргөн барьснаар бас хэлсэн. Тэгээд буцаад санаачлагдсан буцаасан. За энэ удаа бол оюун чимэг нарын 4 гишүүний сана өргөн барьснаар одоо валютын зохицуулалтын тухай хууль хэлсэж байна. Тэгэхээр энэ дээр яг юу нэг эдийн засгийн нар бол энэ хуулийг батлагдах юм бол маш одоо асуудалтай байна. Ялангуяа гадаадын хөрөнгө оруулалтыг одоо татж чадахгүй харин ч үргэх ийм хууль болох юм байна шүү. Дээрээс нь Монгол банкны өөрийнх нь үүрэг ролийг бас буруу томь бол буруу оролцуулсан байна гэсэн иймэрхүү шүүмжлүүд бол ирсэн байлээ. Тэгэхээр яг энэ хуулийн одоо яг энэ 2 дахь удаага өргөн барьж байгаа хуулийн та зүйл заалтын зүгээр ер нь ямар юу анхаарал татж байна гэдэг талаас яриага эхлэе. За их олон зүйлүүд байгаа. Тэр дотроос би 4 юмыг онцолж хэлмээр байна. Хуулийн тэр гол нэрний чинь валютын зохицуулалтын тухай хуулийн дотроо 16-гийн 2-гийн шин заалт орсон байгаа. Тэрэн дээр Монгол банк одоо энэ шаардлагатай тохиолдолд гадаад гүйлгээ валютын арилжаанд тодорхой хугацаанд хязгаарлаад тогтооно гэсэн заалт байгаа. Хоёр дугаар 17-гийн 1-гийн 3 гэдэг заалтанд санхүүгийн зохицуулах хороо төгрөгийн ханшил үзүүлэх нөлөөг харгалзан гүйлгээнд хязгаар тогтооно гэсэн заалт байгаа. Гуравт нь 16-гийн 1-гийн 6-д Монгол улсын хилээр орох гарах бэлэн валютад хязгаарлал тогтооно гэсэн ийм 3 ноцтой заалт байгаа. За мөн энэ 3 ноцтой заалтын хажуугаар Төв банкны Монгол банкны хуулинд ийм өөрчлөлт оруулах юм гинэ.
эдийн засаг төсвийн орлогын бүрдэлтэд чухал ачаал богдлолтой стратегийн хөрөнгө оруулагч эдийн засгийн харьяат бус этгээдэд харилцан тохиролцооны үндсэндээр валютын данс нэх төлбөр тооцоо гүйцэтгэх болно гэж Монгол банкнд болно гэж байгаа хэвгүй. За ийм ноцтой дөрвөн залт байна. Тэгэхээр энэ хууль за яг энэ залтууд нь эдийн засгата ч юм уу нийгэмд ер нь яаж нөлөөлөх бол гэдэг талаас нь. За энэ бол маш хурдан гарсан өдрөөс эхэж нөлөөлөх хөрөнгийн хяналт буюу capital control гэдэг. За энэ бол орж ирж байгаа валютын урсгал, гадаадын хөрөнгө оруулагч, зээлдүүлэгчийн сонирхол, нийт мөнгөний нийлүүлэлтэнд маш хурдан өдөөсөө батлсан цагаас хойш сөрөг нөлөө үзүүлэх. Тэгээ эргүүлж засъя гэвэл ихээхэн хэмжээний хөрөнгө хүч цаг шаардлагатай ийм айхтар залт болж байгаа юм аа. За энэ бол гадаадын хөрөнгө оруулалтыг татах байтугай үлдсэн хийсэн хитгэн хөрөнгө оруулагчаа маш хурдан хөөж гаргах. Тэгээ гадаадын хөрөнгө оруулалт одоо гарснаара за гарчлаа гэхэд төгрөгийн ханш 4-5 дахин унах гэдгийг хариуцлагатайгаар одоо хэлж байгаа. Яагадгүй бус бүх оронд ингэсэн юм аа. Одоо хэрвээ энэ хувь батлагдаад энэ хязгаар тогтоох юм бол төгрөг $1 10,000 төгрөгт маш хурдан хүрнэ гэдгийг хэлэх хэрэгтэй. За энэ уналтыг зогсоох боломж байхгүй. Би энэ бусад зарим орнууд тэнийх хүмүүс гэж бодохгүй байна. Яг ингэж үлэрсэн орнууд биш тийм. Маш хурдтай цохол төгрөг ханш нь унаал тэгээд инфляц нэмэгдээл сүулдэ бол шинээр мөнгө хэрэглэдэг шүү дээ. Тэгээ ийм олон тэгтээ мөнгө олон арван тэгтээ мөнгө хэвлдэг гэдгийг мартахгүй байх хэрэгтэй. Тийм учраас нөгөө талаасаа энэ хуулийг гаргасан хүмүүс нь төр зүрийн ийм Монголд мөнгөний хянсан долларын ханшийг барьсан төгрөгийн ханшийг ийм тогтоосон юм шиг дүр зур гаргах боловч яг 100,000 хүрээд ирэх үеэр энэ хүмүүсийг жий бид нар ханаш олохгүй шүү гэдгийг хэлэх хэрэгтэй. Энэ Монголын улс төрчдийн хийж байгаа шийдвэр Монгол улсыг илгээр нь хөвтүүлж яана гэдгийг бидний татвараас бүтсэн мөнгөөр яаж өөрсдөө завшиж байгаа гэдгийг энэ өдрүүд ингээ харуулад байхад ийм харлган байх юм бол энэ хуулийг гаргаулах юм бол бид эдийн засгаа буцаагаад аварч чадахгүй гэдгийг л хэлэх хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр ер нь гадаадын хөрөнгө оруулагч нар бол Монголд ялангуяа эдийн засгийн холбоотой хуулиудыг ямар хууль батлагдаж байгааг гэдгийг бол анзаараад хараад сууж байгаа л та. Тэгэхээр яг энэ хууль батлагдах юм бол шууд ер нь хөрөнгө оруулагч нар шууд хүлээж аваад ямар шийдвэр гаргах бол гэдэг талаас. Тий, би түрүү ярьсан. Энэ хуулийг авмагц одоо гадаадын хөрөнгө оруулалт байгаа нь гарна. Ажиллаж байгаа нь зогсоо. Ялангуяа тэр Монгол банкн дээр оюу толгой энэ тэр дансаа нээгээ тэгж өстой тэгж харагдахгүй. Адла болно гэж баахан хэрвэл болно. Ер нь бол энэ бид нарын энэ анхаарлыг энэ том хулгайгаас салгах бодлого гэж авсан. Өөр тийшээ хандуулчихна гэсэн. Ер нь бол төгрөгийн ханш яагаад унаж байгааг би дахиад бодох хэрэгтэй, сайн ойлгох хэрэгтэй. Төгрөгийн ханш урд өмнө унаж исэн гол шалтгаан бол манай гадаад худалдааны баланс хасах байсан буюу бид олсон доллароос илүү юм аваад исэн учраас ингээд төгрөгөө бид барьж чадахгүй байсан. Гэтэл энэ жил Монгол улсын гадаад баланс алдагдалгүй байгаа. Юу алдагдалтай байгаа вэ гэхээр энийг урсгал зардлын баланс гэж ярьдаг, төлбөрийн баланс гэж ярьдаг. Энэ ч алдагдалтай. Энийг үсвэ гэхээр гадагшаа төр засгаас гаргаж байгаа мөнгө нь манайд орж ирж байгаа тэр гадаадын хөрөнгө оруулалт. За тэр одоо энэ оюуд толгойн төсөлд явж байгаа мөнгнүүдэнд ч орж ирж байгаа шүү дээ. Эннээсээ хамаагүй их болчихжээ. Тэгэхээр Монгол төгрөгийн уналтын гол шалтгаан бол төр засгийн чинь зардал их байна. А яагаад төр засгийн зардал их байгаа? Яагаад төсөв алдагдaltaй болоод ирсэн та бүхэн одоо энэ өдрүүдэд харж байгаа шүү дээ. Яагаад гэвэл улс төрчид тэр бумаар нь өөрсдийнхөө компанид төсвийн нэрээр манай төсвийн дундуур гаргуулж өөрсдөө ашиг хонжоо хайж байна. Зөвхөн мөсөн уулын ороог ярихад энэ шүү дээ. За тэгээ өшөө цаана хулгайлаад авсан хүмүүсийг бид өшөө нээж харах болно. Мэдээж бид 3 сая хүн бүгдээрээ тэнийг биш. Энийг заавал нэгжил таарна, харжил таарна, хизээ нэгэн цаг түүхийн хүмүүсийг илрүүлж таарна. Тэгэхээр Монгол улсын төгрөг унаж байгаа шалтгааныг төгрөгийн уналтыг зогсоохын тулд гадаадын мөнгийг, гадаадын хүмүүсийн мөнгийг хязгаарлах биш. Төр засаг зардлаа хязгаарлах. Хулгай хаа болох. Энэ алдагдaltaй төсөв батлаа, батламгцаа зөрөөг нь гадаадын зээлээс өндөр болгоод гадаад өндөр хүүгээр зээл авах. Олон улсын валютын санд очиж мөргөж сөгдөж уйлчхад одоо хаяа мөнгө орохоор нь бас том зан гарга ердөөсөө болох. Ердөөсөө ингээд бид мөнггүй
дарга нарч мөнгөч хулгайчсан хуйлагч болгоч хүнээс мөнгө хууж байгаагаар хизээч бит юм аа. Тэгээ бид ингээд ажиллахгүй хажуугаар нь одоо шинэ хууль дүрм гаргаад сүлд амьсгалж байгаа арайч амьдэрч байгаа гадаадын хөрөнгө оруулалтыг энэ хүмүүс санаатайгаар устгах гэж байгаамаа гэдгийг бит юм аа гэж хэлмээр байна. Тэгээ энэ хууль өөр хоёр дахь өргөн барьж ин л та өргөн баригдаж байна. Тэгэхээр ер нь энэ дахин дахин ингээд өргөн бариад энэ хууль явуулах гэдэг юм цааш шалтгаан нь юу гэж болох вэ? Энэ улс төрийн. За энэ бол үнэхээр ер нь аргаа яц царгал да. Би өөрөө ч мөнгө хянах гэдэг шүү. Төр гэдэг нэр. Эвгүй сонсогдож байгаа шүү. Өөрийнхөө бүтээгээгүй мөнгөийг ошиг хянах гэдэг ер нь юу гэсэн үг? Нэг нь нөгөөх нь ер нь бол ийм заалтаар ингээд орох хөрөнгөний урсгал валютын гүйлгээ арилжаанд төрөөс хязгаарлал хийдик ус болох юм бол Монгол улсад ганц хусаас усны хөрөнгө оруулалт хийхгүй. Ийм хязгаар тавихгүйгээр хөрөнгө оруулж байгаа оруулах ганц хором бол манай урд хөрш. Тийм учраас тэгээд одоо нэг л хөрөнгө оруулагчтай үлдэхэд ийм дараагийн асуудал. Энэ бол эдийн засгийн аюулгүй байдалтай шууд холбоотой. Бид 100% усаас хамаарч байгаа. Тэгээ одоо хажуугаар нь ганц одоо хөрөнгө оруулалт дээр зөвхөн ганц энэ ус байхыг бол бид одоо ийм болохгүй шүү дээ гэж алийн тохирцол байсан шүү. За тэгээд энэ Монгол банкын дээр энэ дансыг нэх ямар ч шаардлага байхгүй. Монгол улсын өдөрт 28 жил мэдрэй бий болгосон энэ гадаа байгаа энэ машин тэрэг байшин энэ бүхний хувийн хөрөнгөний бий болгосон суурь шалтгаан бол Монгол улсын хоёр шаттай банкны систем байсан. Төв банк бол зөвхөн Монгол банк арилжааны банкудаа хяндаг өөрөө арилжаа хийдгүү байх. Энэ зарчим дээр үди болт явж ирснийг одоо яах чинь гэхээр Төв Монгол банкыг арилжааны банк болгох гэж байна. Тэгээ энэ бол одоо ингээд тэгээд ч энэ гадаадын эдийн засгийн харьяат бас гэдэг юм л да. Монголд шууд бизнес нь явдггүй, өөр компаниар дамжуулж явдаг жишээ Рио Тинто оюутгаар дамжиж ярьж шít. Риогийн мөнгөийг хаана байрлуулахыг бид нар эндээс заагаад байх ямар ч үндэслэл байхгүй. За энийг бол улс төрчд өөрөө хэлэхгүй байгаа юм аа. Энэ бол үндсэндээ бол ингээд хөл рүүгээ бууд хамгийн сонгомл хамгийн хурдан ийм арга болох гэж байгаа шүү гэдгийг дахин давтан хэлмээр байна. За ингээд нэвтрүүлгийн 3 дахь зүйл байна. Би арай энэ ямар орон юу хийсэн тухай бас хэлмээр байна. Ягаад гэвэл ер нь үний ямиг үнээр нь яриа л хийх хэрэгтэй. Яг ийм бид нар шиг энэ алхмыг хийсэн орнууд байна. Зимбабве гэж улс байна, Венесуэль гэж улс байна, сайхан Турк оролцсон. Тэгээ Турк яг ухаалаг хүмүүс болтой дорхноо болцсон. За Зимбабве гэдэг улс 2009 онд 100 их найдын 100 их найд төгрөгийн одоо долларын тэмдэгт га Зимбабве доллар гэдэг. Нэг их найд гэдэг бол нэгin coin 12 тэг байдаг. 100 их найд гэдэг бол нэгin coin 14 тэгтэй ийм мөнгөн дэвсгэрт гаргаад тэр мөнгө нь нэг ширхэг талх авахд хөрөхгүй байсан. 2014 он. 2015 онд Хятад улсад төлөх ёстой 40 сая долларын өрөө төлж чадахгүй болохоор нь Хятад улс өөрийн өршөөс үр дүнд нь юань гэдэг мөнгийг үндэсний одоо үйлгүүлгээндээ хэрэглэнэ гэдэг ийм тийм эрх авсан. Одоо юу гэвэл үнийг юу гэвэл өрийн өршөөмөгц а тэгвэл юаныг өөртөө нэвтрүүлж хэрэгж одоо ингэж явж байгаа орон. Тэгэхээр ер нь ямар арга зам ийм маяар явдгийг би тав хүнд хэлж байгаа. Венесуэла гэдэг орн дэлхийн хамгийн их том гэмт хэргийн үүр болсон. 100 мянган хүнд ногдож байгаа гэмт хэргээрээ дэлхийд онцгой төрүүлж эхэлсэн. Дэлхийн хамгийн том нийтийн нөөцтэй энэ орн өнөөдөр гуйлагчин болсон. 3 сая хүн зугтцсан. Одоо хөршүүдээс ахаад 2 сая хүн аваач гэж хүмүүс нь гуйж байгаа. Гэхдээ ийм замаар дөрөхгүй юм бол энэ хүмүүсийн ийм хуулийг баталж байгаа хүмүүс хизээ нэгэн цагт хэрвээ батлах юм бол энэ хүмүүс бүр түүхэн хариусах хүлээх ёстой гэж би бодож байна. За ингээд 3 дахь зүйл байна. Өнгөрсөн 7 өдөрт болсон за нэг үйл явдал гэх юм бол за энэ дөрөв пүрэв гараг өдөр бол Монгол бахархлын өдөр гэж тэмдэглэсэн. А ер нь бол Чингис хааны төрсөн өдрийг улсын хурлаас тогтоол гаргаж тэмдэглэж яхаар ингээд болсон. Энэ өдрийг бол одоо бүх нийтийн амралтын өдөр байна гэсэн. А тэгээ энэ удаад бол энэ дөрөв дэх өдөр тохиосон байна. А тийм учраас засгийн газраас бас хилэлцээд бас 5 дахь өдрийг бас давхар амралтын өдөр болгож зарласан л да. Тэгэхээр ер нь зүгээр энэтэй холбоотойгоор манай одоо бизнесийн байгууллагууд бол үйл ажиллагаагаа жилээр төлөвлөөд машин нарийн төлөвлөгөөтэй ингээд ажилладаг. Гэтэл одоо засгийн газраас ингээд шууд 7 өдрийн өмнө хилэлцээл нэг юм 2 өдрийг ч юм уу ингээд шууд амралтын өдөр болгоод ингээд тавьчихж байгаа нь өөрөө
эдийн засгта бас нөлөөлөх хэмжээний юм шийдвэр байгаа хэдийгээр жижиг ч гэсэн. Тэгэхээр энийг та ер нь юу ч хараа. Яг хаа тэр ямар нэгэн баярыг амралтаар тэмдэглэдэг тийм цогцсон жишгүүд бий л дээ. Манайхш тэгж ирсэн. Ганцхан нэг жилийн өмнөөс төлөвлөдөг байдаг. Босод энэ ер нь хөгжилтэй орн чин дандаа жилийн өмнөөс юм а төлөвлөдөг шүү дээ. Тэгэхээр яадаг вэ гэхээр нөгөө баярын өдрүүд амралтын өдрүүдийг нийлүүлээд олон хоног урт хугацаагаар хүмүүс амарна шүү дээ. Тэгэхэд нөгөө улс орны аялал жуулчлал нөлөөлдөг юм байна л дээ. Хүмүүс олноороо цааш наашаа явдаг, цочод буудал. 7 хоногийн өмнө биш, ингээд жилийн өмнө хилдсэн бол төлөвлөөд янз бүрийн фестивал зохион байгуулад юм эдийн засгийн үр ашгийг бодож энийг хийдэг л дээ. За манай удирдлагуудад одоохондоо эдийн засгийн үр ашгаа яаж бодох биш, эцсийн дүүрээ яаж хаах асуудал байгаа учраас сая ингээд сандарсан болов уу гэж бодож байна л та. Тэгэхээр энэ дээр бас яг хүмүүс харж байна л та. За ингээд амралтын өдөр болгож байгаа нэг жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой хүмүүсийн бухимдлыг одоо намжаах гэсэн бас нэг арга байна гэсэн юм. Иймэрхүү байдлаар ер нь зөвлөд хийж болох уу? Үгүй одоо тэгж хэлэх үндэслэл бас байна л да. Тий. Тэгээ ер нь бол ардчлсан хувьсгалаас хойш анх удаага их хурлын гишүүдийн дийлэнх нь сайд арга нар нь ер нь төр засгийн удирдлага маань бүгдээрээ нийлээд зохион байгуулалтаагаар нийтийн хөрөнгийг завшсан үйл явдал өнөөдөр болж байна. 28 жилийн дараа зохион байгуулалтаа тэр хүмүүсийн яг 950-ыг авж байгаа дараа нь 60 тэрбум төгрөгөөр босгох тухай энэ яриа чи ингээд логикоор холбоотой болчихлоо шүү дээ. Тэгээд нэг нь хөөрхий одоо хүссэн хүсээгүй авсан болтой тийм нэг авах шаардлагагүй хүмүүс хүртэл авсан байгаа байхгүй. Тэгэхээр энийг зохион байгуулалтаа тарааж харилцсан хариуцлагаа нь одоо хүртэл зарцуулаагүй. Нийл заасан тийм. Тэгээд яг зарцуулж байгаа нэг банк усан хөвгийн байгууллагаар ууж мөнгө хүүлсэн гэх мэтэр давхар гэмт хэрэг хийсэн. Гэтэл энэ чи ганцхан санаа шүү дээ. Тэр цаана тодроогүй шүү 20 цам байгаа. Наад янз бүрийн хөтөлбөрүүд байгаа. Энэ бол заавал гарч ирнэ гэж бодож байгаа. Тэгээ ер нь бол монголчууд эндүү хүлцэнгүй, шудраг бус явдалтай эвлэрч надад л болохгүй бол хамаагүй гэж боддог энэ биднэрийн энэ бодол ч одоо ингээд биднэрийг нэг хідгэн хүмүүсийн боол болгож байгаад л харуулж байгаа юм л та. Одоо тэгээ тэр хүмүүсийн хэрэгцээ шаардлагын хангахын төлөө өдөршнгүү хөтөлбөрлөд л байх уу? Эсвэл үг дуугаа хэлэх үү гэдэг ийм л асуудал биднэрийн өмнө байна да. Тэр яг Монгол бахархлын өдөр гэж байгаа толботойгоор зүгээр асуухад монголчууд бид нар юун дээр бахарах хэвтэй юм бэ? Одоо өнгөрсөн түүхээрээ бахархаа суугаад байна. Альсвал бид нар ирээдүйгээ харсан альсвал өнөөдрөө бахарах зүйл хийх үү гэдэг тал дээр тэрний бодлыг сонсоо. Яг хаа тэр энэний нөгөө төрсөн өдрийн их хааны төрсөн өдөр гэдгийг нийлүүлж байгаа баяр бахархлын өдөр болгож шүү дээ гол нэг төрүүлж. Мэдээж агуу нэг монгол хүн байсан, их хаан байсан. Энийгээрээ бид бахархдаггүй яах вэ? Гэхдээ яаж бахарах вэ гэдгийг сайн бодох хэрэгтэй гэж бодож байна. Ер нь бол хүн бахархахын тулд танаас өмнө хийсэн юмар бахарах биш. Та өөрөө юу хийсэн бэ гэдгийг л хариулж чадах юм бол бахарах болохоос. Түүнээс ч өөрөөс ч өмнө өөрөө ч бүр хүн болоочгүй ба. Ээж аваа ч хүн болоогүй байхад би уусан юмар та одоо энд бахарах захиад яаж бахарах юм. Би яг энэ швейцар хүнээс асуусан чинь тэгж хэлж ирсэн баг. Тэр бол миний надаас өмнө болсон. А бахархал юу гэхдээ зэрэг би энэ улс орноо хөгжүүлэхэд юу хийсэн бэ? Энэ асуултыг тавьмаар байгаа байхгүй. Энд хариулмаар байгаа байхгүй. Та Монгол хүнийхэн хувьд энэ улс орны хоо нэр төрийг өсгөхөд хамгаалахад гадны хаанч сайн сайхан харагдахад Монгол улсын эдийн засаг нийгмийг соёо цэцгэрлэн хөгжүүлэхэд та юу хийсэн бэ? Та бүх сэтгэлээрээ хандаж чадсан уу? Энэ тийм ээ би ингэж чадсан гэвэл сайхан бахархлын өдөр гэж би бодож байна да. За ингээд манай нэвтрүүлгийн цаг өөр өндөрлж байна. Анхаарлаа хандуулсан үзэгч таахынд баярлалаа. Энэ нэвтрүүлэг 20 цагаас үсээ англи дээр явна. Та бүхэн хүлээн авцгаая. Их баярлалаа. Энэ бүтэн өдрийг бид нартай өнгөрүүлсэн явдал. Энэ жаргал дефакто гэдэг програмаар бид нар хараат бусаар улс төрийн нам хүмүүсээс хараат бусаар улс оронд юу болж байгааг нэртэй юмыг нэрээр нь зүстэй юмыг зүсээр нь ярихыг оролдож байгаа. Бидний энэ Монголд болж байгаа үйл явдлыг манай хөршүүд мэдэх ёстой. Орос улс ялангуяа орос хэл дээр нэвтрүүлгийг бас хийж байгаа 5:30-аас өнөөдөр 5:30-аас хийсэн UBS нэвтрүүлгээр одоо 8 цагаас англиар бус хүмүүст хүрэхийг оролдож байгаа. Ардчлалын хүч гэдэг бол бид нар байгаа юмыг, үний юмыг үнээр нь хоорондоо ярьж хагаад хилэлцэж чадах, шийдэж чадах, тэгж тэрийгэ тэгнийн төлөө зогсож чадах тэр хүч чадлыг өнөөдөр Монголын иргэдээс хүн болгоноос улс цаг орон чинь энэ цаг хугацаа чинь өнөөдөр шаардаж байгаа гэдгийг тэмдэглэж хэлмээр байна. За сайхан амраарай. Баяртай.